Архивын эрхийн газар шинэ байрандаа нүүжлэхийн тулд энэ сарын 1-ээс эхлэн эх оны 2-р сарын 29 хүртэл лавлагаа өвчлөгийг төр зөксөх оролжээ. Архивыг нүүлгэх ажил эрх даваа гаргаас албан ёсоор эхлэнэ гэж тус газрын дарга бэлгүүн мэдгдсэн байна. Тэрээр өрчлсөн байдлаар 5 тонны дэвштэй 30 машинаар нүүлгэнэ гэж тооцвол 900 удаа архивын бичиг баримтыг зөөх хэрэг гарна, их хугацаа шаардна гэж мэдгдсэн байх юм а. За уг нь архивын бичиг баримтыг зориултын машинаар зөөх шаардлагатай байдаг байна. За гэвч манай зориултын машин байхгүй, тэрхүү зориултын машин оролцоогоор тэр бүм орчин төргийн үнэтэй байдаг гинэ. Төсвийн тодтголлоор архивыг нүүлгэхэд 283 сая төгрөг баталж өгсөн бөгөөд энэ нь хангалттай хүрэлцүүц мөнгө ш. Тиймээс хууль зүйн яамны харьяа агентлагууд болох цагдаагийн ерхий газар, хил хамгаалах газар, хууль сахиулах их сургууль, шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын хүн хүч, техник хэрэгслийг ажилуулах аргасан байна. Эдгээр байгууллагаас оролцоогоор 300 албан хаагчтайг авч ажилуулах юм. За тэдгээр байгууллага ямар нэгэн үйлс авахгүйгээр архивыг нүүлгэх ажил оролцож байгаа бөгөөд шатхууны л мөнгийг архив ерхий газраас өгнө гэж олон нийт хэвлэл мэдээлэл хариуц ажилтан инх чимэг өвчтөр мэдээгдчихэ. Энэ амралтын өдөр буюу 12-р сарын 12-13-ны өдрүүдэд төрийн аргаар сонгогдсон 400 иргэний дунд хот зөвлөлт хэрэгдэн сал асуулгыг явуулах оролцсон байна. Анх хотын хариултаа 1600 иргэнээс 800 нь төрийн аргаар сонгож, түүнээсээ дахин 400 иргэнийг нь төрийн судалгааны аргаар шигшиж, цаашид Улаанбаатар хотын хүчлэг тодорхойлох төсөл хөтөлбөрүүдэд саналыг нь тусгааруулжээ. Төр шийдвэр гаргах эрх мэдлээ иргэдтэй хуваалцдаг, тэдний шилжүүлдэг байх нь ардчлалын гол зарчим. Гэхдээ өдийн хүртэл Монголын улс төр иргэдэд оролцоо гэж ярьдагч бодиттой тэнцвэртэйгээр тэдний санаачлагыг улс орны хөгжил бодлоготой тусгаж ирээгүй. Цөөн таны иргэдэд санал авлаа гэдэгч яг ямар шийдвэр хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байгаа. Тэр нь улс орны иргэдийн хөгжилд хэрхэн нөлөөлөх вэ гэдэг мэдээлэл өгдөг. Улмаар иргэдэд харанхуугаар санал өгдөг байсан. Харин удахгүй явагдах зөвлөлдөг санал асуулга бол санамсаргүйгээр хотын цагт төвд амьдардаг эрэгтэй эмэгтэй насны байдлагч тэнцвэртэйгээр сонгосон 400 иргэний 2030 он хүртэл хийгдэх бүтээн байгуулалтын ажлын талаар шашатны мэдээлэлээр хангасан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей жилбэрийн 12-р сарын 9-ний өдрийг авлигын эсрэг олон улсын өдөр болгон тэмдэглээд 9 жил өнгөрчээ. Нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг дэлхийд даяар авлигын шилжилт нэг арилгах, үр нөлөөг бууруулах цаг зарах хэмжээг тусгасан авлигтай тэмцэх гол хэрэгсэл хэмээ үздэг байна. Монгол улс уг конвенцийг 2015-ны 10-р сарын 27-ний өдөр сорьхон баталснаар нэгдэн орсон байдаг. Одоогоор авлиг албан тушаалын хэрэг толбогдсон 160 гаруй монгол иргэн байна. Монгол улс олон орц албаны улсын иргэд 2015-ны 1-р сараас эхлэн харилцан виз хүч зорчдог болсон. Үүнээс зэрэгцээд хоёр талын хэлээр нэвтрэх иргэдийн урсгал өнгөрсөн хугацаанд ирсэн нэмэгдэж, улмаар орц албаны улс руу гарч буй манай улсын иргэд буцаж орж ирэхдээ хуурамч арга сэтгүүлгүндээ хүнсний бүтээгдэхүүн хууль бусаар оруулж ирэх явдал ихсэн тухай мэдээлэл өмнө цацагдж байсан юм. За орц албаны улсад хуурамч арга 7 иргэн ордож нас орсон, 35 хүн хорлоход орсон тухайч баримттай дэг. Хуурамч арга голдуу манайтай хэлцэлгээ хотууд болох Эрхүү хотод тарсан гэдэг мэдээллийг орц албаны улсын хуулийн хэлтийн байгууллагууд сэрэмжлүүлжээ. Тиймээс шинжлэх ухааны боловсруулалттай холбоотойгоор гар дээрээс олон дэлгүүр супермаркетуудаас орц арга, виски, коньяк авахтаа баталгаатай эсхийг сайтар шалгаж, баталгаагүй бол даталцахыг албаны хүмүүс иргэдэд анхааруулж байна. Улсын хурлын дарга инх болт болон улсын хурлын гишүүн баталгаанаар 5 талын гашин сухад сайн шанд бичиг төхөөрөмжийн чиглэлд тавих төмөр замын ажилд 100,000 зэргийг даашлах төслийг санаачлаад байгаа. Төсөл хэрэгжүүлэхэд зориулж ирэх оны төсөвт 24 тэрбум төгрөг суулгаж өгсөн. Одоогийн байдлаар төмөр замын цэргийн анги байгуулан 100,000 залуг татаж мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төд сургасныхаа дараа төмөр замын ажил цалинтай ажилуулна гэсэн ерөнхий зөрчил гаргажээ. Монголын төмөр зам компаниас говь төвийн бүсийн чиглэлд баригдах төмөр замын ажилд эхний ээлж нь 3,300 ажилчин хэрэгтэй, үүнээс 700 ажилт нь өндөр түвшний мэрэгжлийн баг шаардлагатай гэсэн саналаа хөдөлмөрийн яам төргүүлсэн байна. Үлдсэн 2601 ажилтныг хөдөлмөрийн яамнаас цэргийн анги нэгтгэлийн оролцох мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн сургалтанд хамруулж мэрэгшүүлэхээр болсон гинэ. Хөдөлмөрийн сайд байр сайхан цэрэг төмөр зам баримтхээс илүү залуус боловсрол эзэмшиж мэрэгжилтэд болж ажлын байраар хангахдаг нэг төвшил хэмээн тайлбарлажээ. Хүнд машин механизмын оператор жолооч, бетон, арматур, экскаваторчин гэсэн 5 төрлийн мэрэгчлэр зэргүүдийг бэлтгэн, за Эфосын засгийн газраас сайншаан чиглэлийн төмөр зам барих төслийн санхүүжилтийг нь шийтгчихвэл эх 1-р сарын 1-ээс зэргүүдийг мэрэгшүүлж эхлэнэ гэж хөдөлмөрийн сайд өчтөр мэдэгдчихэ. Эс зэрэг агсны эхнэр булганыг өнгөрсөн сар цагдаагийн гэрээс нь баривчлал шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа цагдаарх 461-р ингээд торсон. Тэгвэл өчтөр буюу даваа аргаас эхлэн зэрэг агсны хэрэг толбогдуулан түүник ялагчтаар татсан гэх мэдээлэл тараад байна. За энэ талаар цагдаагийн байгууллагаас тодруулах гэсэн боловч том тайвалд өгсөнгөө ихтэй булганыг ялагчтаар татсан гэх мэдээллийг өгөөсгөө байна. Хууль бусаар гүйцэтгэх ажил явуулсан албан тушаалаа ашиглан бүсдэг онц настай хэрэгт хүлгэсэн эргээр шалгагдаж байсан цагдаагийн хурандаа нарын хэргийг нийслэлийн прокурорас дахин сэргээжээ. Энэ тухайга нийслэлийн прокурор орлогч хууль цаасны итгэмж зөвлөх буянжиргал улсын хурлын гишүүн Тэмүүжин Далтамчгэр мэдгдсэн байна. Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр 24,000 амрикт доллар худалдаалдаг хормоны нэмийг 11-р сард багтаа оруулж ирнэ гэж салбар яам болон холбогдох байгууллагууд өмнө мэдгдэж байсан. За гэвч энэ юм одоо
хүртэл Монголд орж ирээгүй гэж өчтөр Омбол компани захирал мөнхтлэр мэдээгдчихэ. Тэрбээр өнгөрсөн сард оруулах гэсэн ч хойшлогдсон. Энэ удаа тэдэн гэж хэлэх боломжгүй. Ямар ч тач энэ 12 дугаар сарда багтааж орж ирнэ. 11-ийг оруулж ирээд нуусан гэх хардлага байгаа бол гал хяналтын байгууллагаас тодруулсан ч олно гэсэн тайлбарыг өчтөр гэжээ. Гацууртай ордог стратеги ордод оруулж төрийн хувь эзэмшилтэйгээр хамтран ажиллах шийдвэр гаргаад баггүй хугацаа өнгөрч байна. Гэвч нөгөө талаас ноён уулыг улсын хамгаалтанд авах асуудал яригдаж одоогоор хэрхэн тодорхойгүй улсын хурлаар хилцүүлэхээр хойшлогдсоор байна. Нөхцөл байдал ийм үед нэгний нэгмийн байгууллагын төлөөлөлд өчтөр мэдээлж энэ хугацаанд гацууртай ордод төр амиа алдсан 3 хүний өвхөлт төр засаг Центрогол компаниг буруутгасан байх юм.